18 оны 1 сард төгс хүчтэй бурхны эцэгний өдрүүдийн ажлын хөлс авч сайн мөдөний клипэнд гоцлолт дуучны үүрэг авсан юм. Эхэндээ олон ах хэч намайг анзаарч сайхан дуулдаг гэж хаач явсан намайг таньдаг байла. Аа тийм шиг санагдаж иймдээ ч үүнд их баяралсан. Хэдэн сарын дараа чуулганы үдירдэгчээр сонгогдсон. Услах итгэхч олонтай Янах сайн мөдөний ажил их. Шинэ итгэгчдийн асуудлыг сайн зохицуулахын тулд бурхны ажлын талаарх үн нэр зөвсөглөж ойлгох гэж ургэлж сайн мөдөний кино үзэж. Тэднийг тодорхой үзэлтэ асуудлыг ойлгохгүй байх үед нөхөрлөж асуудлыг шийдвэрлэж чаддах ойсон. Томоохон цоглон зохион байгуулж сайн хэв чанар ойлголттай гэдээ ах ихш нартаа ургэлж магтулж. Сайшаал хөрдсөнд те ч Эх баяртай байсан. Гэхдээ сайн мэдээний ажлыг хянахта үр дүнтэй байгагүй юм. Өдөрдөгчд да, чуулгануудын сайн мэдээний ажлын үр дүнг шалгахад да, манай чуулган баг хамгийн муу найдаг. Хожимнэ Кейтигч сайн мэдээний амболохоор манай чуулганд ирсэн. Кейтигч ажилда хурдан дасаж бусдын үүрэгт гарсан асуудлыг нөхөрлөж шийдвэрлэж чаддаг цогланы үерч итвхтэ нөхрөлөг нь харагдсан. КТ ихчээ үрэгтэ харилцолцохтой байгаад би баярлах ёстой байсан ч үйл мэдэх шалтгаанаар ихчэд дурхилхиж. Ах ихш нартай нөхрөллөх хийх болгонд нь харах ихч хүсдэг байлаа. Ялангуяа тэд ихчиг сайн мэдэнэний сануарт нар сонгомор байна гэхийг сонсоод би бүр ч ивгötсөн. Тэгээд дотроо таныг ирэхээс юм Ах ихч нар намайг сайн хев чанар ойлголттой усалгаандаа сайн гэж бүгд хүндэлдэг байсан. Гэтэл одоо бүгд таныг сайн гэж хүндлээд эхлэхээр хин намайг хүндлэх вэ гэд. Тэр үеэс КТ ихчэд атаархаж эхлэн Ах ихчнарын сэтгэлдээх байр сууриа буулах хайсан. КТ ихч шин итгэгчдийн байдлын талаар асуух гэж үргэлж утасддаг. Олон шинэтгэгч асуудал шийдвэрлэхээр ханддаг. Нэг удаа миний усалтай гэгч сайн мэдээний ажилда бэрхшээлтэй тулгарч миний саных асуугаад намайг нөхрөснээ дараа кети гэгч төр очсон. Кети гэгч төр очсныг мэдээд их готарсан. Гэгч миний саныг нохоттай авч үзэхгүй байж магад кети гэгчийг надаас дээр гэж бодоод намайг хөндлөхөе болох нь ботсон. Готорхын зэрэгцээ Би эс хам метаны ажилд муу хэмчин дутагдлаа даван тоолох ёстой. Тэвгүй л кэти ихчинд дор орохгүй. Ах ихчнэр асуудал гарвал ихчдээр биш над тиер ирнэ гэж бодлоо. Дараа чин өдрүүдэд нь ихч өдөр бүр их арай хоолоо идэж үүрэг гээд завгүй. Шинжин ажилдгийг хараад үүргийнхээ төлөө нойро хассан. Тэгснэр ах ихчнарт хариуцлагатай дордох юмгүй харагдсан. Аа, би ч гэсэн тэгдэг. Атаархан гутал бусадтай өрсөлдөж ихэлдэг. Тэм шүү. Чулганаас сайн мэдэнэний санвартны сонгуул зохион байгуулж. Энэ үрэгт КТ ихч бүх талаар хамгийн тохиромжтой байсан ч би ихчийг сонгохийг хүсэегүй. Ихч чуулганд байр суурьтай болчихвол бүх хүний анхаарал аажмаар ихч рүү хандаж ихчийг надаас илүү чадварлаг гэж үзэн. Чоолгоны удирдгч бүх ажлыг ганцаараа хийж чадахгүй. Санвартнуудаар туслуулах хэрэгтэй учир КТ ихчгийг сонгох хэрэгтэй юу гэж гайхлаа. Сонгочихвол ах ихчнэр КТ ихчрөөр хойлраад би ганцаараа хоцрох болно. Ихчээ хэв чанартай сайн мэдэнэний санвартны үргийг зохицуул чадна гэдгийг хүлээн зөвшөөрөх ёстой. Үүнийг их удаан бодож Эцэн их чиг дурамчхан сонгосон. Нэг удаа чуулганы клипний бүлэгт бичлэг хийх Филиппин англи хэл сайтай хүн хайж байла. Их чин Филиппин англи хэл хоёулаа сайн учир эцдээ ах ихч нар их чиг сонгосон. Бимаш их бохимдож миний Филиппин англи хэл ч бас сайн шүдээ. Яагаад их чиг сонгочихв гэж бодлоо. Эгчэд их эх хатаарч сэтгэлдээ уузан хатлт мэдэрсэн. Тухайн үед Кэтэгч бие таасан зан чанар гаргаснаас өдөртөгчд эгчийг үүргийн гүйцэтгэлийг судлаад эгчийн талараа үнэлгээ биччих өгсөн. Би их эх баярлаж эгчийн дутагдлыг илүү хөндөх хүтссэн. Тэгснэр өдөртөгчд эгчэд өөр өврэг өгч эгчтэй байх альбаг болно. Гэхдээ Темир ху юм бодох буруу. Зөв зүйтэй хандах ёстой. Тийм шүү. Ихч зअवхарсан зан чанартай ч зарчмын дагуу шударгаар хандах ёстой гэж. Удирдахч маань бас бидэнтэй нөхрөлсөн. Гэхдээ би сэтгэлдээ ихч явуулах их хүссэн. Тэгвэл ах ихч түүнийг хүндлэхэд санаа зовхгүй. Би дотроо таныг эргэхийсэн мөн ах ихч нар надаас асуулт асуудаг байсан. Таны хэнд ирснэр байнга танд хандаад байнэ гэж бодох тусам гомдож шаналлаа хамтдаа үүрэг гүйцэтгэх үедээ ч их чиг харах их хүсдэггүй тухайн үед атаархал сэтгэлийг эзэмдсэн дараа нь чуулганы ажлыг хянахад миний дарамт очирч зарим асуудал гарахд бурхны хүслийг мэдэрхгүй яаж шийдгийг мэдхгүй байсан ун хэр эцэж цотсон шүү ариун сүнсний ажил үрдэмжийг мэдэрхгүй үүрэгтэйч урагшх байла миний сөрөг байдал хэдийн үүрэгтмийн нөлөөлж байгааг цоглон дээр төгсх хүчтэй бурхны үгийг олж харснаар л ухаарсан чи холлооны үрдэгч үннийг ашиглан асуудлыг шийдвэрлэж сурч Авиаста хүмүүсийг олж илрүүлж хөвжүүлэх ёстой. Тэднийг дарж, атархаж явч болохгүй. Үүргээ ингэж биелүүлэх нь стандартад нийцдэг. Ийм хүмүүс стандартад нийцнэ. Бүх зүйл дээр зарчмын дагуу үйлдэх бол үнэнч байга хэрэг. Бостон өөрөөс нь давж давамгайлж өөрийг нь үл ошоогдож бахад нэр хүнд олхоос зарим нь айж басотро дайрч давшилж гадуурхдаг энэ нь чадвартай хүнд атаархсан аминч жигшүүртэй бусв энэ нь ямар зам бэ энэ нь хорлонтой өөрийнхөө ашиг сонирхлыг л бодож өөрийнхөө хүслийг л хангах бусдын үүрэг юм уу бурхны гэрийн ашиг сонирхлыг боддоггүй ийм хүмүүс муу зан чанартай бурханд хайрлагдахгүй Бурхны хүслийг үнэхээр анхаарвал чи посттод шудрагар хандна чи сайн хүнийг дэмжиж чадварлаг болгон сургаад бурхны гэрт авьяаснаа нэмбэл ажилчин илүү амар болно өөргөө биелүүлихтээ үнэнч байх болно энэ бол бурхны өмнөх сайн үйл өдөртөгчд байх ёстой наад захын мөс чанар эрүүл ухаан Амен. Амен. Борхны үгээр гүн шад би үргэе нэр төр, байр суурь хүндлэлийн төлөө гүйтдэг байхаарсан. КТ-ийг чуулган дэрэх үед үнний талаар нөхрөлж асуудал шийдвэрлэж чаддгийг хараад ах икчнэр нөхрөлхөр икчит хандэх үед миний орыг эзлэхнэ гэж хааж атаархаж алхам тутамда өрсөлдөж хүндлүүлэхийн тулд үннийг хойлгож Асотод шийдвэрлэж чаддаг харуулахыг хүссэн. Чолгон сайн мэдээний санууртан сонгоход КТЭГч тэр ажлыг хийх чадвартайг мэдчих. Миний алдрыг холгахаас айгаад сонхыг хүсэегүй. Сэтгэлдээ ихчээг ун ядаж чигшиж бүр заналт сана өвөртөлж ихчээсөө өөр ихээр хичээж ихчэг завхрал эйлчлэх үед баярлаа. Орихо даву талыг ах хөгчнөрт харуулахын тулд ихчиг хөөж явуулах мөн үнэлгээ бичхийг хүссэн. Бурхны үгийн илчиллэлээр ихчэд атаарч илүү байгааг нь төвчлгүй заналтай цанч нар илчилснээр ухаарч авсан. Тэм шиг. Гадна өөргөө идэвхэлэн биелүүлдэгч сэтгэлдээ Бурхны гэрийн ажлыг харгалзаж үтээгүү. Эгч бурхны гэрийн ажилд тусалж сайн мэдээний ажлыг үр дүндтэй болгов сан. Гэтэл би яаж эгчийн дээр гарахаас бодсон. Борхон бидний сэтгэл үрэгтэй хандах хандлагыг шинждэг. Би үрэгтэй бурхнаас эмээх сэтгэлгүй нэр төр байр суурь хөөцөлдсөн. Үүнийг бурхан жигшдэг. Тийм ээ. Дараахана Бурхны үгэн хэсгээс уншсан. Толгойчын дүүрэгдэг үзэл, төсөөлөл, мэдлэг, хувийн санаархал, хүсэл, анхдагч хэлбрээсээ өөрчлөгддөг. Эмээс Бурхны гэр, авяас бэлгийг хөгжүүлэх сонсуул. Энэ нь байрсур, нэрнүрийн хүндэмгц, хүн бүрийн сэтгэл догдолж Та нар бүгд бусдаас онцхоорч алдаршихыг хүсдэг. Тэмцэлтгэн ичхүртэй. Бурхны герт зөвшөөрөгддггүйч бууж өгөлгүй тэмцэлддэг. Үгүй бол сэтгэл хандгүй. Хүн онцхорохыг хараад атаархаж, үзэн ядаж, дургүйцж, шодрог бас санагддаг. Би яагаад онцгорч болохгүй гэж? Яагаад дандаа тэр онцхоорч? Миний ээлж эртггүй юм бэ? дараа нь хорсож үүнийгэ дарах гэж оролддогч чадддаггүй чэ бурханд залбираад хэсэг дээрддэгч тустай нөхцөл тулгархад давж гарч чадддаггүй энэ нь төлөвшөөгүй бие хэмжээ биш үү тийм ээ хүн ийм байдалд унах нь өрх боссо энэ бол хүмүүсийг хүлдэг сатананы дөнг амен амен Бурхニー үг миний байдлыг илчилсэн. Их чэд атаархсан минь алдар нэр, байр суурь ихэд хөсөмжилж. Бусдаас онцгойрч, бусдын сэтгэлд орон зай эзлэхийг хүсних. Коллежэд байхдаа бусдад магтуулж бишрүүлэхээр ангийнхантааа өрсөлдөж онцгорч байвал нэгнээ гомдохыг тоодгүйсэн урхан дэвт хэд бурхны герт бас тийм байдлаар эрэлхийсэн. Их ч надаас илүүг хараад илүү олон хүнд сайшаагдахыг хүсэж бишрүүлж шүтвүүлнэ гэж их санаална найдัจ. Их чийг даван гарахыг хүсэж үн хязснэн. Бие тосныг минь харуулсан. Өнн бас нэр төр байр сур хөөцөлтөж байснас өөргөө сайн биелүүлж ариун сүнсний ажилтай болж чадаагүйгээ олж хараад улам ахархан бодолтай болсноо мэдэрсэн. Бурхны үгэнд элчилснэр хүмүүсийг хүлдэг сатананы ууг чанарын дөнг тийм ээ. Миний санхар Библиэд атаархал бол ясыг ялцруулагч юм. Үнэхээр ч юм. Атаархал бол сатаналаг зан чанарын илэрхийлэл. Хүмүүс үүнээс болж уцмьятах бүр бодлогогүй зүйлий хийхэд хүрдэг. Тийм шүү. Дараа нь харсын борхны үг нэр төр байр суур хөөцөлтгийн мөн чанар өр дагврыг ойлгоход тусалсан. Тэр видеог үзцгий. Mm -hmm. Төгс сүчт бурхан ингэж хийсэн байдаг. Хэрвчээ үргэлж махан биеийн дагуу амьдэрч аминчхан хүслээ хангаж байдаг бол ийм хүн үнний бодит байдлыг эзэмшдэггүй бай. энэ үл бурханд ичгүүр авчирдаг хүний тэмдэг билээ би юу ч хийгээгүй шүү дээ бурхныг би яаж шившиглсэн юм бэ гэж чихилдэг чи Чэ, бодл сана зөрлөг мөн үйлдэл ихэн цаад зөрлөг сэрэлт сэтэл хийсэн үйл ихэн өр дагвар гэд бүх талар сатанаыг хангалуун болгож түүний тоглоон тохуу болж түнд сул талаа атгуулж байна. Чамд христэд итгэгчин хувьэр эзэмших ёстой гэрчлэл огт хончаалг. Чи бүх зүйл дээр бурхны нэрийг хугалдаг бөгөөд жинхэнэ гэрчлэлгүй байдаг. Бурхан хийсэн зүйлээ чинь санах уу? Эцэс төгс бурхан чиний үйлдэл гүйдтгсэн үргийн талаар ямар дүгнэлт хийх вэ? Уунис чинь ямар нэг зүйл, ямар нэг үг гарахгүй гэж үү? Библиэд эзэн Есүс ингэж хэлсэн байдаг. Тэр өдрө олон хүн эзэн минь, эзэн минь бид таны нэрээр Ээч үүлээгүй гэж үү? Таны нэрээр чөтгөрүүдийг хөөгөөгүй гэж үү? Мөн таны нэрээр гайхамшгүүдийг үйлдэж байгаагүй гэх болно. Тэгхэд н би тэдэнд ингэж хэлнэ. Би та нарыг хязээж танихгүй. Йоц бүсийг үйлдэгчид та нар надаас цайл гэж хэлнэ. Эзэн Есүс яагаад ингэж хэлсэн бэ? эзний нэрээр өвчтэйг ангаан чөтгөрүүдийг хөөж эзний нэрээр номлохоор явдаг хүмүүс яагаад мөөгүлдгчд болсон юм бэ? Энэ мөөгүлдгч хин бэ? Тэд бурханд итгэдэггүй хүмүүс үү? Тэд бүгд бурханд итгэж бурхныг дагадаг. Мөн бурхны төлөө аливааг орхин бурхны төлөө өөрсдөө зарлагдаж үүргээ биелүүлдэг ивч тэд үүргээ биелүүлэхдээ үнэнч байдал гэтчлэлгүй байдаг тул энэ нь муу гүйдэж байгаа явдал болжээ. Иймээс эзэн Есүс ёс бусыг үйлдэгчид таанар надаас үзд зайл гэж хэлсэн юм. Аамен. Бурхны үгэн энэ хэсгийг уншаад сөүгтсөн мэд санагдж бас их ичсэн. Орэм санаа бодол санаархал сэтэл бурхныг сэтгэл ханголон байлгах биш. Бостод бэлшрүүлэхийн төлөө байсан. Ах эгчнэр эгчэд надаас илүү анхаарал хандуулахд би атаархаж, өрсөлтмөр санагдаж, дээр нь гарахыг хүсэж, эгчийг өөр чуулганд шилжүүлнэ гэж найдсан. Чуулганы удирдгчийн хувьд чуулганы ажлаа хийж хүмүүсийг хөгжүүлэхгүй өргө өрхөгдүүлж боруу замаар явж авьяас бэлэгт атархаж алдар нэр байр суур хөөцөлдөж амьдэрсэн. эзэн Есүсийн ялсан мог үлдчихэдтэй адилхан. тэд хөдөө зовж хөтлмөрлсөн ч бурханд үнэнч биш төрчлөлгүй байсан. тэгэд нэр төр байр суура хамгаалж бусдад хүндлүүлэхэр эрмэлтсэн зөвч өрийг зарлагдаж ах игчнээс магтаал хүртэж нэр төр байр сууриа хамгаалах гис өнгөр хор яарах зур үүргээ биелүүлэх санаа зориг минь буруудаж харин сүнсний ажлыг олж авахгүй болж нөхөрлөл минь ямар ч гэрэлгүй шин итгэгчдийн асуудлыг шийдвэрлэегүй атархо байх нь үнэхээр ёрим бурхны жигшгтэг зүйл Тэм ши. Эзэн Есүс хэлэхтээ тэр өдөр олон хүн Эзэн минь, Эзэн минь бид таны нэрээр томхоглааг үү гэж үү. Таны нэрээр чөтгөрүүдийг хөөж, гайхамшгуудыг үйлдэж байгааг үү гэх болно. Тэгт нь бид тэдэнд ингэж хэлнэ. Би таныг хизээч танихгүй. Йос бусыг үйлдэгч та нар надаас зайл гэж хэлнэ. Атнаа бурхны төлөө хрен хэсэж зовตก харагддаг Өөрийн сэтглийгэл бийлүүлэх гэдэг хүмүүсийг бурхан үнэн яддаг. Тэдний хийдэг зүйлс өөрсдийнх нь төлөө байдаг. Бурхныг хангалуун байлгаж гэрчлэх биш. Иймээс л бурхан тэднийг их ажил хийлж хүлен зөвшөрдгөө. Mm -hmm. Бэ өрийг очий юм болохыг харсан. Гаднаа үргээ гүйдтэгдэгч үннийг эрэлхийлж Орлого эргүүлж мэдхэр хичээгээгүй. Бас хамтрагчийнхаа давуу талаас суралцахгүй. Харин нэр төр, байр суурь хөөцөлдөх буруу замаар орж Тэр муу гүлдэгчтээс ялгаагүй байла. Бурханд итгэхдээ үннийг ирэлхийлэхгүй, алдар нэр хөөцөлдөх нь Бурхныг эсргүүцдэг зам юм. Тэм шүү. Гаднаа өөрсдөгө зарлагдсанч, Бурхан сайшаадгүй. Тэм шүү. Паул гаргцху тэм хүртэж, бусдад хөндлүүлж, шүтгэдэгин төлөөл маш их зарлагдсан тухай бодло. Тэ мэ. Паул завхарсан зан чанараа өөрчлөхөөр эрлхийлээгүү. Паулын хийсэн зөвл бурхныг биш өөрийг нь гэрчилж байсан. Эцэтдээ бурхан Паулыг шийтгсэн. Аминчхан хүслээр үргэ бийлүүлвэл бурхны гэрийн ажлыг хохирож үемүүлж өөрөө мэдлгүй. Паул шиг мог үйлдэгч болоод бурханд голоогдож таягтан хаягдана. үүнээг ухаармгцаа бурхны өмнө очиж залбирсан. төгсх хүчтэй бурхан минь. бие нэр төр байрсур хөөцөлдөж амьдırdаг. игчтэй таархаж өөрийгөө харьцуулж өрсөлддөг. бурхан минь. завхарсан занч нар өргөлтмэн саад болохыг хүсэхгүй бай. завхарсан занчанараа шэйдвэрлэж өөргөө биелүүлэгтээ эвчтэн ажиллаа. Бурхан минь энэ асуудлыг шийдэхэд намжлаач гэсэн. Аминь. Дараана бурханы үгэн хэсгээс уншсан. Та уншаад өгөөч. Тэгье. Өргэлж өөрийнхөө төлөө бүү үйлдэж, ашиг сонирхлоо бүү бодолц. Байр суурь, нэрнүр нэр хүн дэ бүг бод хүний ашиг сонирхлыг бас бурхны гэрийн ашиг сонирхлыг бодож үүнийг эн тэр гүнд тав бурхны хүслийг анхааран үзэж үүргээ биелүүлэхдээ холтстой байсан эсхэ үнэнч байхаар бүхнээ хийж бүхнээ зориулан туйлын хариуцлагатай байсан эсхэ өөрийн үүрэг болон бурхны гэрийн ажлыг сэтгэлээсээ бодлоцсон эсхэ тунга Чи эдгэрийг бодолц. Эдгэрийг дахин бодвол үүргээ биелүүлэхэд амархам байна. Хев чанар дорд туршлага өнгөц ажилда мэргшээгүй бол ажилт чинь дутагдал байж болох ч үр дүнгүй байх ч чи чадлаараа хийчээсэн. Хийж Хэч байгаа зүйлдээ аминч хүсэл ашиг сонирхлоо бодолцолгүй чуулганы ажил ашиг сонирхлыг байнга бодож үүнийг сэтгэлдээ тээж үргээ сайн биелүүлж бурхны өмнө сайн үйл хоримтлуулчихна. Ийм сайн үйл үлддэг хүмүүс үнний бодит байдалтай тед гэрчлэл хийсэн. Амен. Амен. Бурхны өг хэрэгжүүлэх зам өгсөн. Mm -hmm. Бос тар магтуулж бишрүүлэхийн тулд өөргээ гүйтгэх учиргүй нэр төрөө хоош тавьж бурхны гэрийн ашигыг бодолцож өөргээ тэргүнд тавих нь бурхны хүсэлд нийцдэг яг зөв эхчээ сайн мэдэн ажилыг сайн хийдэг өөргтэйч хариуцлагатай би эхчэд атаархалгүй өөрийн дотоогдлыг залруулахаар давуу талаас нь суралцаж эхчтэй өвтэй байж өөргээ биелүүлэх хэвсэн тийм ээ Нэг удаа үеэлтэй сайн мэдэн намлах гисэн ч шашны гүн үзэлтэд учир эдсийн өдрүүд дэх бурхны ажлыг яаж гэрчлэхэмэдэг вэ? Нөхөрлөл минь тодорхой байхаас зовж хамтрах игч олохыг хүсэж байтал игч санаанд орсон ч би дахин эргэлзэж хэрв игчиг хамтрах чадвал игчээс муу гэдгээ бурхны ажлыг гэрчлэж асуудал шийдвэрлэж чадахгүй гэдгийг нотлох биш үү? Ах ихч нар маань олж мэдвэл намайг дорд үзөх болов. Ихч манаа үеилийн шашны үзлийг шийдвэрлэх юм бол. Ах ихч нар ихчээ хүндлэх нь лавтай. Тэгэж бодоод алдар нэр, бод нэр ашиг хонжооны төлөө тэмцэж буугаа ухаарч. Бурханд чимээг өх нь залбирлаа. Дараа нь бурхны үг ин хэсгээс сансан. Эдгэрийг орхиж хойш тавж Бостэйг санал болгож боломж холгож сур. Бос тас онцгойрох боломж хараад ашгил хар бүх тэмц. Буулт хийж сур. Үүргээ бүх хоош тав. Чимээгүй ажил үүргээ үнэнчээр биелүүлэхтэй битгий өнгөр. Нэр хүнд байр сур ашиг сонирхлоо орхих тусма улам амар амгалан болж зүрх сэтгэл чинь улам цэлмэж байдалд чинь улам сайжирна тэмцэлдэж өрсөлдөх тусам байдал чин хар бараан болно итгэхгүй mm -hmm. бол оролдоод үз амийн бурхны үг намайг гэгэрвэлсэн бардам занга хоош тавьж игчтэй хамтран ажиллах хэвээр ингээд хэрэгжүүлэх нь миний үүрэгт тустаа mm -hmm. игчэд атаархсаар вэж игчтэй өрсөлдөх юм бол миний байдал улам л сөрөг харанхуй болно Очрон алдар нэр байрсоор хөөцөлтөн сатанаи зам. Тэм ши. Би бурханд залбираад төгс хүчтэй бурхан минь. Би завхарсан, зан чанартайгаа мэднэ. Би ивчэд атаархаж, ивчтээ өрсөлтөх тухай бодตгч. Нэр төр байрсуура хоош тавьж, таныг сэтгэл хангалуун байлгаж, махан бие хайж үннийг хэрэгжүүлэхэд замчлаач гисэн. Амен. Залбирсны дараа арай тайвшираад айтлаг тайлбарлахаар ихч төрөжлөө. Ягч даруй зөвшөөрч. Яаж хандхаа надтай зөвлөлдсөн. Үүнийг хараад миний сэтгэл их хөдөлсөн. Урхамд талархъя. Би байнга нэр төрөөхөө төлөө амьдарч ихчтэй эвтэ байгаа дүр эсгэсэн учир ихч миний бодлыг мэдээгүй гэж бодлоо. Иймээс ихчтэй сэтгэлээ уудлахар шийдэж Хоолны дараа ТТ хөгчтөе яриад илчилсэн бүх zavkharliinha talaar nokhrolsun. Эгч үүнийг сонсоод зүгээр дээ. Эн тал дээр би танаас чиглүү zavkharсан. Ийм нөхөрлөл маш сайн гэсэн. Сэтгэлээ уудлаад миний дотор ч уужарч. Эгчд атаархав пальж чадсан. Одоо би эгчтэй хамт үргээ биелүүлэхдээ амар амгалан уучралыг мэдэртик. Эйн бүгд бурхны үгэн шүүлтэсээс гарсан үр нөлөө байсан. Тээмээ. Үннийг хэрэгжүүлснээр тайван амглан болдог гэм шүү. Бурхан таларх.